гишээд энэ өдрийн хамгалан галтгай. Ингээд Монгол улсын ерөнхий сайдаар нэр дэвшиж орж ирж байгаа хөрөлсөг сайдд өнөөдөр мэдээж томилогдох ба. Тэгээд та бас чааштай энэ Монгол төрийн тэргүүн болоод явахтаа үйл ажиллагаанда хит хитэн зүйлийг анхаараарай гэж санал хэлгэсэн. Та өчигдөр ажлын намын бүлэг дээр орж ирээд үг хэлэхдээ ч сая ч одоо хүмүүсийн асуултанд хариулахдаа эдийн засгийн нөхцөл байдал хүнд байна гэж хэлж байна. За танд би зүгээр зөвлөхөд эдийн засгийн нөхцөл байдал хүнд байна гэж өмнөх засгийн газар шиг бити их яриарэ. Та бол харьцсангүй өмнөх 12-аас 16 оны улсын 16 оны одоо ардчилсан намын засгийн газар өнгөрсөн засгийн газрын эхний удирдлын нөхцөл байдалтай харьцуулах юм бол гадаад худалдааны маш сайн нөхцөлд үйл ажиллагаагаа явуулах гэж байгаа шүү. Хэдхэн жишээ дурдж болно. Энэ өнгөрсөн 16 оны 6 сарын 30-ны байдлаар бид нар экспортын орлого 2.9 тэрбум доллар олдог байсан бол одоо энэ оны эхний 8 сарын байдлаар 4.1 тэрбум ам доллар хүрсэн. Бид нар 1.2 тэрбумаар бид нар олж байгаа орлого нэмэгдсэн байж байгаа шүү. Энэ экспортын орлогын нэмэгдэлтэнд аж үйлдвэрийн салбарын оруулж байгаа хувь нэмэр маш өндөр байгаа. Тийм учраас та нэг номерт эдийн засгийг урт хугацаанд тогтвортой үйлчлэх үндсэн баас зүрийг одоо сайжруулж бий болгоё гэвэл аж үйлдвэрийн салбар руугаа илүү их анхаараарэ гэж тань захисэн. Энэ бол зөвхөн олборлох үйлдвэрийн салбарын өсөлттэй холбоотой биш, энд боловсруулах үйлдвэрийн салбар бас маш их өсөлттэй байгаа шүү. Тийм учраас статистик тоогоо гаргаж энэ төмөр замын ачаа хэрэгэлт тэр тусмаа дотоодын автоцмын ач хэрэглэлтүүдийг сайжруулах тал дээр илүү их анхаарах юм бол бидэнд бас боломж байна. Ардчилсан намынхан нэг дөрвөн сайдын суудлахгүй дөрвөн яам нэмэх хаа гэж шаардаад байгаа юм биш. Бид зөвхөн энэ таны бодлого аж үйлдвэрийн салбар руугаа илүү чиглэх хэрэгтэй байна. Хөдөлмөрийн зах зээлийн боловсруулалтын салбартаа бодлоготойгоо уялдуулах шаардлага байна гэж үтсэн учраас энэ чиглэлийн хуучин хийжсэн яамнуудын функц үйл ажиллагааг одоогийн яамнуудынхаа функцэн дээр шигтгэж нэмж анхаараач гэдэг байдлаар энэ асуудлыг тавьсан юм аа. Ер нь бол эхний ээлжинд өнөөдөр концессийн газар дээр Ази валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд орж ирэх гэж байгаа том одоо санхүүжилтүүдийг зарцуулах бэлэн болсон техник эдийн засгийн үндэслэл нь бий болчихсон төслүүд байхгүй байгаа гэж олон удаа тайлбарлахыг би сонссон. Тийм учраас эхний ээлжинд зөвхөн концессийн газар дээр биш, өмнө нь улсын хурал дээр шийдвэр нь гарчихсан техник эдийн засгийн үндэслэл нь бий болчихсон энэ бүтээн байгуулалтын том төслүүд рүү та бас энэ зохих хэмжээх үүсвэрээ зарцуулаарай гэж хүсье. Юуны түрүүн өнөөдөр бид нар төмөр замын гарц маань боломж маань 20 сая тонныг экспортод гаргаж өнөөдрийн энэ 1.2 тэрбум ам долларын нэмэг орлогыг олж байгаа бол энэний 30 сая 40 сая үргэх боломж байгаа шүү. Ийм учраас төмөр замын бүтээн байгуулалтын дээр онцгойлон одоо анхаараарай. Хил гайлийнхаа нэвтрүүлэх чадвар дээр илүү их анхаараарай. Ингэх юм бол таны урт хугацааны үйлчлэлийн үндсэн бодлого чинь билэгднэ гэж хэлэхсэн юм аа. За хоёрдугаарт нь Ази хөгжлийн банкны сая судалгаа гарсан байлээ. Бусад олон улсын байгууллагууд ч гэсэн хэлж байгаа. Энэ нүүрсний болон төвхөдийн эрдэс байлгын бүтээгдэхүүний үнийн өсөлт бол цаашдаа тогтвортойгоор бас үргэлжлэх хандлага байна гэх. Тэгэхээр энэ сайн нөхцөлийг ашигдаад зардлаа бити их нэмж өмнөх үеийнхээ 17% хинт ч хүртээгээгүй шгэ бити болгоорой. Энэ эдийн засгийн өсөлт чинь хүртдэг иргэн болгоны одоо Монгол айл болгоны орлогод нэмэр болдог тэр бодлого руу илүү их яваарай гэж хэлгэсэн. Ингээ өрхийн орлого яг өнөөдрийн бүтц дээр тавас анхаарлаа хандуулаарай. Манай өрхөд ерөөсө цалин тэтгэр өрхийн үйлдвэрлэгсэн 3 зүйлээс л орлого олж байгаа шүү. Цалин бол нэмэхгүй байгаа, өшөө буурч байгаа. За тэтгэр тэтгэмжийн хэмжээ бол хэвээрээ байгаа. Гол одоо өрхийн орлогоос орж ирэх Наран туяаг шүнд 1 минут нэмж өгье. 4 минутаар үг хэлж байгаа. 1 минут нэмээд өгчээ. Гол зүйл бол энэ өрхийн үйлдвэрлэлийн хэмжээ бас маш их мурж байгаа. Ялангуяа өнгөрсөн 15 он гэхэд хөдөөгийн нэг өрх 300 мянган төгрөгийг өрхийнхөө орлого үйлдвэрлэлээс олдог байсан бол өнөөдөр энэ чинь 200 ч хүрэхгүй 100 хэдхэн болцсон буурсан явж байгаа шүү. Тийм учраас энэ хөдөлмөрийн зах зээлийн зөв бодлогыг боловсруулалтын салбарынхаа бодлоготой уялдуулаарай. Боловсруулалтын шин сайдыг одоо томилгодож явах үед асуухад энэ хоёрын уялдаа холбоо ерөөсөө байдгүй юм байлээ. Азийн хөгжлийн банкнаас дүнгийн одоо судалгааны тийм аргачлал гарах судалгааны ажил хийгдэж байгаа гэж тайлбарлаж байсан. Таван дээр анхаараарай. Тэгээ гуравт нь миний өмнөх засгийн газрыг хамгийн их дэмжижсэн зүйл бол төсвийн сахилах хариуцлага байсан. Харамсалтай нь төсвийн сахилах хариуцлагыг бол хэрэгжүүлж чадаагүй. Тэгээ би танд нэг санал хэлэх гэсэн.
Энэ манай Монгол Ардын намд маш сайн олон эмэгтэй мэрэгчлэгчдүүд одоо бэлтгэгдсэн сайн хүн боловсруулагч хүмүүс байгаа. Энэ төсвийг хуваарлдаг энэ сангийн сайдынхаа албан тушаал дээр та нэг эмэгтэй хүн анх удаа тавиач. Эмэгтэй хүний нүдээр энэ Монгол улсын төсв